Монгол улсын гадаад бодлогын үзэл баримталд Төв Азийн болон хөгжиж байгаа орнуудтай харилцаа, хамтын ажиллагаагаа өргөжүүлэн хөгжүүлэх гэдэг заалтыг тусгасан байдаг. Тиймээс манай улс Төв Азийн улс орнуудтай найрсаг харилцаагаа сэргээх, идэвхжүүлэх, эдийн засгийн агуулгаар баяжуулах нь чухал ач холбогдолтой юм а. Энэ хүрээнд Монгол Улсын ерөнхийлөгч Ухнагийн хүрэлсөх Туркменистан улсын ерөнхийлөгч Сердар Берди Мухамедовын урилгаар тус улсад төрийн айлчлал хийлээ. Монгол Улсын ерөнхийлөгч Ухнагийн хүрэлсөхийн энэ удаагийн айлчлал нь Туркменистан улсын хооронд дипломат харилцаа тогтоосноос хойших 32 жилийн хугацаанд хэрэгжиж буй анхны дээд түвшний төрийн айлчлал гэдгээрээ онцлог боллоо. Монгол улсын гадаад бодлогын зорилтуудын нэг нь Төв Азийн улс орон, түүн дотроо Туркменистан улстай хэрэгжүүлж буй найрсаг харилцаагаа бэхжүүлэх, харилцан ашигтай худалдаа эдийн засгийн хамтын ажиллагааг өргөжүүлэх явдал байд юм а. Манай хоёр улсын улсдын яриа хэлцээ идэвхжиж, хоёр талын хамтын ажиллагаа эрчимтэй хөгжих нэгдэгт итгэлтэй байна. Энэхүү төрийн ажлын хүрээнд Монгол Туркменистаны харилцааны эрх зүйн үндсийг бид бэхжүүлж, харилцаа хамтын ажиллагааг өргөжүүлэхэд жинтэй хувь нэмэр оруулах засгийн газар болон байгууллага хоорондын гэрээ хэлцээрийг байгуулж ажлын дүнгээр хамтарсан мэдээлэл гаргаж байгаад бас баяртай байна. Хоёр улсын хооронд дипломат харилцаа тогтоосноос хойш хугацаанд Монгол улсын төрийн тэргүүний түвшинд анх удаа хэрэгжиж буй энэхүү төрийн айлчлал нь Монгол Туркменистаны найрсаг харилцааг гүнзгийрүүлэх, хоёр орны ард түмний найрамдал, нөхөрлөлийг бэхжүүлэхэд чухал түлхэц үзүүлнэ гэдэгт итгэлтэй байна. Бид уур амьсгалын өөрчлөлт, цөлжилттэй тэмцэх, байгаль орчноо хамгаалах чиглэлд нэгт хамтран ажиллаж Монгол Улсын ерөнхийлөгчийн санаачилсан Трибун мод үндэсний хөдөлгөөнийг Туркменистаны ойжуулалт үндэсний хөтөлбөртэй уялдуулан байгаль орчны салбарт хамтран ажиллагаа илэрхийлж байна. Монгол Улсын санаачлага далаад гарцгүй хөгжиж буй орнуудын олон улсын судалгааны төвийг байгуулах тухай олон талд хэлэлцээрт ойрын хугацаанд нэгдэн орох асуудлыг бид судлан үзэх болно. Манай хоёр улс өнгөрсөн 30 гаруй жилийн ололт амжилтаа дүгнэж, ирэх он жилүүдийн хамтын ажиллагааны хэтийн төлөв, тэргүүлэх чиглэлүүдээ тодорхойлж, харилцааны түүхэн шинэ хуудсыг хамтдаа нээж байгаад туйлын баяртай байна. Туркменистан улс нь байгалийн хий газрын тосны их нөөцтэй. Дэлхийд байгалийн хий нөөцөөрөө 5 дугаар байр эзэлдэг бол хөвөнгийн тариалалтаараа эхний дөрөвт ордог эрчимтэй хөгжиж байгаа орнуудын нэг юм а. Туркменистан улс нь далаад гарцгүй орон хэдийж Каспийн тэнгист гарцтай. Тэдний гар аргаар уралдаг туркмен үндэсний хевс нь дэлхийд алдартай. Туркменистан улсын нийслэл Ашхабад хот нь 1 сая хүн амтай бөгөөд цагаан гантикны 543 барилга байгууламжаас бүрдсэн цагаан гантик хот гэгддэг Төв Азийн үзэсгэлэнт хотуудын нэг юм а. Харилцан сонирхлуудаа бол маш нарийн тодорхойлсон их юм прагматик айлчлал болж ингэж хэлж болно. Монгол улсад Каспийн тэнгисийн гарцыг бомбыг нээж ашиглуулахаар тохиролцлоо. Энэ бол маш чухал шийдвэр. Авто замын болон агаарын тээврийн харилцааны хэлцээр хийлээ. Манай улсын гадаад харилцааны түүхэнд болон энэ улсын гадаад харилцааны түүхэнд хэрэгжиж байгаа анхны Монгол улсын ерөнхийлөгчийн төрийн айлчлал. Нэгдүгээр хөгжлийн улсуудын том зорилт, нөгөө талдаа цагаан алт гээд үндэсний энэ хоёр том хөдөлгөөн явж байгаа. Энэ бүтээгдэхүүнийг бид нар дотооддоо 100% боловсруулад, үйлдвэрлээд өөрсдийнхөө хэрэгцээг хангаад дээр нь экспортод гаргана гэсэн томоохон зорилтууд явж байгаа. Сайн байцгаана уу? За, ингээд Монгол улсаас Туркменистан улс руу төрийн болон бизнесийн хамтарсан 100 гаруй хүний бүрэлдэхүүнтэй айлчлал эхэлж байна. Ингээд нисэх онгоцноос буугаад Туркменистан улсын одоо үйлдвэрүүдтэй танилцах, бизнесийн төлөөллүүдтэй уулзах ийм чухал одоо ийм аялал байгаа. Монгол улсын гадаад бодлогын хувьд бол Төв Ази руу чиглэсэн бодлогоо ер нь түлхүү идэвхжүүлж эхэлж байгаа. Үүнтэй холбоотойгоор эрт дээр үеэсээ ч гэсэн бид нар торгоны замаар яг дайрч өгөлдөг байсан ийм одоо түүхэн болон геополитикийн өндөр ач холбогдолтой газар руу бид нар аялах гэж байна. За, яагаад энэ Туркменистанд бас ач холбогдол өгж манай бизнесүүд үндэсний худалдан аж үйлдвэрийн танхим бизнес форум байгуулахаар явж байна гэхээр энэ бол ер нь харьцангуй хаалттай байж ирсэн улс. Гэтэ сүүлийн үед бол ер нь нээлттэй болж магадгүй гэсэн ийм бодлого баримтлах сууриа тавьж байгаа гэж одоо анзаарагдаж байгаа. Энэ аливаа шинэ зах зээл нээгж байгаа зах зээл дээр түрүүлж очиж танилцаад, түрүүлж боломжийг эзлээд авбал бас юм боломж байж магадгүй гэсэн бас давхар юм тандалт хийх зорилготой ийм бизнес аялал болж байна. Ерөнхийлөгчийн айлчлалаар төр хувийн хвшлийг төлөөлөөд одоо бид өнөөдөр Туркестан улс руу явж байна. Туркестан улс руу бас шинэ бизнесийн салбар те туршлага судлахаар бол бизнесийг төлөөлөөд манай компани бол явж байна. Туркменистан улстай бол мах мах бүтээгдэхүүн боловсруулах болон мал төхөөрөх салбарт бол туршлага солилцохоор энэ удаагийн ажилд бизнес форумд оролцохоор явж байна. Туркменистан улсад буулаа. Бид нэр ингээд бизнесийнхэн маань маш гоё юм хүндэтгэлийн гоё монгол хэлээр тавтаа морилно хэмээн одоо бид бүхнийг угтаж байна. Төв Азийн цээжинд хамгийн анхны төрийн айлчлалын гэрч бид нар боллоо. Бизнесийнхэн болон төрийнхэндөө амжилт. Төрийн тэргүүний айлчлалын хүрээнд Монгол Туркменистаны бизнес форум болон баялаг бүтээгч бизнес аялал зохион байгуулагдлаа. Бизнес форум болон бизнес аяллыг Монгол Улсын ерөнхийлөгчийн тамгын газар, гадаад харилцааны яам, Монголын үндэсний худалдаа аж үйлдвэрийн танхим болон Туркменистан улсын худалдаа аж үйлдвэрийн танхим хамтран зохион байгууллаа. Хоёр улсын худалдаа аж үйлдвэрийн танхимууд бие биенийхээ бизнесүүдийг илүү ойртуулах, илүү өргөн боломжийг мэдээлэлээр хангах, хамтарсан форум үзэсгэлэн зохион байгуулах, олон улсын үзэсгэлэнд хамтарч оролцож одоо боломжуудаа ярилцах зэрэг ийм зорилготойгоор санал бичгийг бас байгууллаа. Эцэн адил ашигтай ажиллах хувилбаруудаа ярилцж байна. За, мэдээж одоо бид нар энэ улсад юу өгөх үү, энэ улсаас юу авч болох уу, тэ? За, аж ахуйн нэгжүүд ч гэсэн нэлээ өндөр бас оролцоотой оролцож байна. Сүүлийн 30 жилийн турш байгалийн хий дээр тулгуурлан эдийн засгийн бол маш амжилттай авч явж байгаа энэ жишг болохоор улс Туркмен газ компани удирдлагатай уулзаж бас ярилцлаа. Цаашаад хамтын ажиллагаагаа хөгжүүлэх тал дээр нээлттэй шүү гэдэг энэ эхний байдлаар санал солилцоод хамтын ажиллагааныхаа эхлийг тавилаа гэж бодож байна. Монголын талаас 40 гаруй, Туркменистаны талаас 40 гаруй аж ахуй нэгж оролцсон уг форум нь хоёр орны бизнес эрхлэгчдийн хамтын ажиллагааг өргөжүүлэх, шинэ боломжуудыг нээхэд чиглэсэн чухал арга хэмжээ болсон юм а. Импортын барааны чиглэлээр компанитай уулзлаа. Тэгээ бид нарт өөрсдийн Орос дахь салбараас болон энд байгаа өөрсдийн түүхий эдээр нийлүүлдэг бараануудаа үйлдвэрлээд нийлүүлэх санал тавьж байна. Маш олон бүтээгдэхүүн санал болголоо. Биднэрт судлах, бас цаашдаа хамтран ажиллах боломж байна гэж харж байна. Барилгын салбарын хувьд бол одоо бас дээврийн бүтээгдэхүүн, мөн одоо хүнсний ногоо, за програм хангамж гэдэг олон төрлийн бизнесийн одоо хамтран ажиллах юм түншлэлийн одоо харилцаа бий болгосон ийм сайхан уулзалт форум болж байна. Хөдөө аж ахуйн эрчимжүүлсэн хөгжүүлэлтийн талаар яригдлаа. Тэгээ энэ төслүүдээр тус тус одоо хоёр талын ерөнхийлөгч маань мэдээлэл солилцож мэргэжлүүд бэлтгэх талаар тэгээ ярилцсан. Тийм болохоор ер нь бол миний хувьд бол айгүй их тийм үр өгөөжтэй бизнес форум боллоо гэж үзэж байна. Төрийн тэргүүний айлчлалын бүрэлдэхүүнд 40 гаруй аж ахуй нэгжийн төлөөлөл багтсан бөгөөд Туркменистан улсын Туркмен хэвсний үндэсний музей, Ашхабадын нэхэмлийн үйлдвэр болон Туркменистаны аж үйлрийн бүстэй танилцах баялаг бүтээгч бизнес аяллыг хийлээ. Хоёр улсын одоо эдийн засгийн хувьд хамтын ажиллагаа албан ёсоор эхэлж байна гэсэн үг. Тэгэхээр бид импорт болон экспортын чиглэлд яаж хамтран ажиллах уу, харилцан хөрөнгө оруулалт яаж бие биендээ оруулах уу, цаашлах юм бол цэвэр логистик дээрээ бас яаж хамтарч ажиллах уу. Монгол улсаас мал, ноос, ноолор гэх мэт маш олон төрлийн бүтээгдэхүүнийг Туркменистан улсад нийлүүлэх боломжтой гэхэд олон талын хамтын ажиллагаанууд одоо эхэлж байна. Дэлхийд үлдсэн ямар барилгын материал үлддэг вэ гэхээр гантгил үлддэг. Ийм л учиртай улсад ирээд өнөөдөр бас тэр хийсэн ажил, бүтээсэн ажлын бүгдийг нэг бүтээн байгуулалтанд хараа явж байгаа даа сайхан байна. Туркмен үндэсний хэвсний музей. Тус музей нь гар аргаар уралсан 1000 орчим туркмен хэвсний цуглуулгатай. Энд Генесийн номонд бүртгэгдсэн 1.2 тонн жинтэй 300 м квадрат хэмжээтэй дэлхийн хамгийн том гараар нэгсэн хэвс хадгалагддаг. Туркменийн уламжлалт хэвсний хэн төрийн далбаанд хүртэл байдаг бөгөөд Туркменистаны үндэсний эв нэгдлийн илэрхийлэл юм. Тэгэд энэ цүнх болохоор тэр чигтээ хоньны ноосоор хийсэн цүнх гинэ. Тэгээ манайхаа одоо бас тэгээ монголчууд хоньныхоо ноосыг маш их хэрэглэж байгаа. Бас нэг санаа байна гэж би бодож байна. Бид одоо дандаа гутал тэ гол чимэглэлийн зүйлс эдэр хийж байгаа шүү дээ. Гэтэл бас цүнх хийжээ эднэр тэ. 13 дугаар зууны үед хийсэн хийс их сайхан санагдлаа. Түүх одоо харуулсан, түүх шингээсэн одоо үнэхээр маш сайхан одоо музей байна. Ийм олон төрлийн одоо энэ хэвсийг ингэж гараар одоо уралж хийдэг, олон сарын хугацааг зарцуулдаг, олон хүн одоо бас оролцдог, олон эмэгтэйчүүд оролцдог. Ийм одоо өөрсдийнх нь үндэсний одоо ийм гар урал, үндэснийх нь одоо бас том бизнес юм байна. Ашхабадын нэхмэлийн үйлдвэр. Туркменистан улс нь хөвөнгийн тарилалтаараа дэлхийд эхний дөрөвт ордог. Энэ утгаараа хөвөн давуун нэхмэл бүтээгдэхүүний үйлдвэрлэл эрчимтэй хөгжсөн. Ашхабадын нэхмэлийн үйлдвэр нь утас эерэх, давуу нэхэх, эцсийн бүтээгдэхүүн үйлдвэрлэлгээд 100% хөвөн давуу материалаар бүх төрлийн нэхмэл сүлжмэл давуун бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг байна. Туркменистан улсын одоо хамгийн том номер 1 одоо энэ даавны үйлдвэртэй танилцаад байж байна. Тэгээ хамгийн гой гой одоо даавнууд болон нүүр гарын алчуурууд, цуу юмбуу бүгд одоо энэ ч хийгддэг ийм том үйлдвэр байна. Энэ одоо манай Монгол нэвтрүүлэх боломж нь байдаг юм бол одоо Монгол ийм үйлдвэртэй болчих сайхан л өөрсдөө бид хэд ийм гоё даавуу хэрэглээ сурчвал тий. Сая бид нар хэвсний үйлдвэр, даавны үйлдвэртэй танилцлаа. Тэгээд Монгол улс бас энэ хөгж болох уу салбар байна гэж хувьдаа бас дүгнж байна. Маш сайн чанарын хөвөн даавууг бол үйлдвэрлэдэг юм маш том үйлдвэр байна. Яг Манай Монгол улсын ч гэсэн энэ хүн давааны үйлдвэр хөгжих боломжтой юм байна гэж харж байна. Туркменистаны аж үйлдвэрийн бүс. Тус зохицол бүрт гэр ахуйн цахилгаан бараа, бүх төрлийн гэрэл, барилгын материал болон инновацид суурилсан олон төрлийн бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг. Эдгээр бүтээгдэхүүнээ Төв Азийн зарим орнууд болон Европын орнуудад экспортлдог байна. Шоколадын жихрийг яаж хийж байгаа процессыг харлаа. Тэгээд өмнө нь хүнсний үйлдвэрүүдийг харж байгаагүй учраас маш сонирхолтой, бас үр өгөөжтэй тийм аялал болж байна. Дотооддоо энэ үйлдвэрүүдийн бас жишг үйлдвэр бий болгох, цаашлаад энэ технологи инновацийг бас дотооддоо нэвтрүүлэх тал дээр бол анхаарч ажиллах шаардлагатай санагдлаа. Сайхан туршлага судалсан сайхан аялал болж байна гэж үзэж байна. Монгол Улсын ерөнхийлөгчийн санаачилсан хүнсний хувьсгал үндэсний хөдөлгөөний хүрээнд зохион байгуулагддаг тус бизнес аялал нь үйлдвэрлэгчдийн хамтын ажиллагааг сайжруулах, шин туршлага хуримтлуулах давуу талтай. Энэ ч утгаараа гадны орны сайн туршлагаа суралцах бизнес аяллыг Франц, Вьетнам, Лаос, Узбекистан зэрэг орнуудад амжилттай зохион байгуулсан бөгөөд энэ удаа Туркменистан улсад үргэлжиллээ. Хоёр улсын төрийн тэргүүн нарын албан ёсны хэлэлцээ ажил хэрэгч найрсаг болж тал урууд олон улсын ав тээврийн харилцааны тухай болон агаарын харилцааны тухай Монгол улсын засгийн газар, Туркменистан улсын засгийн газар хоорондын хэлэлцээр хөдөө аж ахуйн салбарт хамтран ажиллах тухай болон мал эмнэлэг, мал аж ахуйн салбарт хамтран ажиллах тухай Монгол улсын хүнс хөдөө аж ахуйн хөнгөн үйлдвэрийн яам, Туркменистан улсын хөдөө аж ахуйн яам хоорондын хэлэлцээр Монголын үндэсний худалдаа аж үйлдвэрийн танхим, Туркменистан улсын худалдаа аж үйлдвэрийн танхим хоорондын харилцан ойлголцлын санамж бичиг зэрэг харилцаа хамтын ажиллагааны 10 орчим баримт бичигт гарын үсэг зурлаа. Туркмен улсын хувьд бол Монгол улстай хамгийн эхлээд энэ тээвэр логистикийн асуудлуудаа шийдэх. За энэнд бас Каспийн тэнгис рүү бид нар танаад далаад гарцгүй, хоёулаа далаад гарцгүй орны хувьд бас бид нар танахыг Каспийн тэнгистэй холбож далаад гарцтай болгоё. За манай хувьд бол хөдөө аж ахуйн салбараас маш их юм худалдаа арилжааг сонирхол байдаг. Өөрөө энэ хийсний орон, хийсний түүхийн эд болох ноос манай одоо цагаан алт бүртээ уялдах. За тэгээ бид нарт энэ улстай бас суралцах юм харилцан сонирхлуудаа бол маш нарийн тодорхойлсон их юм прагматик айлчлал болж байна гэж хэлж болно. Монгол улсын мах махан бүтээгдэхүүний экспорт энэ Төв Аз, ойрхот орнууд, энэ Арабын хойгын орнуудад идэвхтэй одоо зах зээлээ тэлж байгаа. Нийт Монгол улсын махны экспортын бараг 40 50% энэ бүс нутагт руу чиглэсэн. Иймд бид нар Каспийн тэнгисээр дамжин одоо Ираны зах зээл, Ирак, Сирийн зах зээл рүү гарахад маш дөхөн бас далайн тэнгисийн тээврийн боломжийг бас нээж байгаа. Зам тээврийн яамны зүгээс авто замын болон агаарын тээврийн харилцааны хэлцээр хийлээ. Тэгээ энэ хүрээндээ бас авто замын болон одоо дамжин өнгөрөх транзит тээвэр, мөн одоо агаарын тээврээр дамжин бизнесмэнүүдийг бас хооронд нь холбох, мөн харилцан одоо бизнес хийх, үйлдвэр эрхлэх хүмүүсийг одоо хамгийн одоо боломжтой тээврийн хэрэгслээр одоо хангах, хамтрахад бас нэлээд ач холбогдолтой юм аа гэж үзэж байна. Энэ харилцаа ашигтай байх боломжтой салбаруудаа тодорхойлж, энэхүү салбаруудаа хэлэлцээр байгуулж хамтын ажиллагааны механизмуудаа тохирч авч ийн гэдэг маань өөрөө энэ харилцаа бол цаашаа хөгжих. Нэгдүгээрт энэ суурь нь бүрдсэн байна, хоёрдугаарт цаашдаа эргэцэн орчин бүрдэж байгаа учраас илүү идэвхтэй хөгжөөд явах боломжтой гэж харж байна. Ийхүү 1992 онд Монгол улс болон Туркменистан улсын хооронд дипломат харилцаа тогтоосноос хойш хугацаанд анх удаа хэрэгжсэн энэхүү дээд түвшний айлчлал нь хоёр орны харилцаа хамтын ажиллагааны шинэ эхлэлийг тавьсан чухал ач холбогдолтой айлчлал болж өнгөрлөө.